санал хураах үед эзгүй байсан гişүү сая орж ирлээ. Нөгөө эсрэг коноп дарагдсан сая л миний тооснор 7-8 гişүүд орж ирсэн. Тэгээ энэ хуулийн төслийг 3 сарын 23-наас хойш эдийн засгийн чуулганаар 2 удаа, эдийн засгийн форумаар 2 удаа бүх аймаг сумдаар ингээи 2 сарын хугацаанд хилцүүлсэн татвар төлөгчид энийг маш их дэмжиж байгаа. За мэдээж хуулийн дотор бол сайжруулах, найруулах зүйл байхыг үүсэхгүй. Гэхдээ үндсэн арам нь бол хувийн хөвшил маш их дэмжиж байгаа юм хуулийн төсөл байгаа. Нэг ялангуяа худалдаа аж үйлдвэрийн танхим энэ хуулийг түргэн баталж өгөөч гэж энэ наадмын сумын хаврын чуулганаар баталж өгөөч гэж намрын хаврын чуулганаар баталж өгөөч гэж урайлах санал төвшүүлсэн юм аа гэхшүү санаж байгаа. За зарим хүмүүсийн ярьж байгаа бол сайн унш судал үзэж харах хэрэгтэй. Тэгжээж энэ дээр сайн дүгнэлт хийхгүй бол өрөөсгөл дүгнэлтэд саналууч гисэн сайн ярьж энэ хариуцлагын тухай асуудал, алданг юу төлөх асуудал, татвар төлөгч нь хариуцлагатай бай, татврын байцаагч нь хариуцлагатай бай. Тэгээ аль аль талдаа хариуцлага чангадсан заалтууд орсныг нэг тал руу нь хэлбийж тайлбарлаж байгаа нэг нэг өнцгөөс хараад байгаа юмнууд бас сайн одоо энэ ихний хилц хэсэг асуудал учраас хуулиа бас наривчлан танилцаагүй нь тарагдж байна. Ийм учраас хуулийн төслийг энэ саяны гормын саналыг үндэслээд одоо сая 8 9 гишүүн чуусны үед аваад төрлөө. Эзүү кинопод эсрэг дарагдсан учраас энэ саяны санал хураалтыг хүчингү болох санал хураалт явуулж өгөхийг хүсэж байна. За